За сайн байцгаана хүмүүс өндөрт үзэгчтэй. AMG Евроог үзэн сугаа үзэгчтэй. Нэг өдрийн мэндийг хүргээд та бүхэнд 3 удаа амлалтаа үзэж байна. Сайн байцгаана уу? Сайн ялцгааж байна уу? Сайн тавьж байна да. Тэгээд энд Евроо тамирч байгаа, ажиллаж байгаа хүмүүс олчод та. Энэ чи бас энэ өдрийн сайхан одоо чи баярын мэндийг хүргэе. За хэдэн орноор явж байна? Европоор аялал болоод амжилттай сайн өрсөж байна. Тэг бид хэдэн орноор явж шүү? Тавдэлба 1 2 Тэгэлд Унгар, Герман, Польш тэгээд их таарах болсон байна. Тав дахь орнод орох чинь Францаас өгөх байлж шүү. Гол зорилго бол бид нар Польш тус нэг Монголын уламжлалын хэлэд одоо Европт тийм үүс төгссөн оринчлал байл. Баярын ах хэмжээнд бас үүсэх юм зөвхөн нэг л болдгийг одоо бас үзэгчтэй лээ. Польш суугаа. Тэгэхээр энэ нь одоо үүсэх байгаас нь монголчуудаа олох гэсэн тэгээд эмнийхээ бас явдлынхаа ажиогоо тий олж ашиглаад бас энэ норц уучлаа бас толны монголчуудтай тоглолт тавихаар зорж ирсэн. Тэгээд яг зүгээр яруу сандруу бааш тэг богино хугацаанд тоглолт тавих. Тэгээд ажилсан болс болж ирсэн сэтгэл өвчөр болсон. За гурван удаа амлахын пенүүд бол одоо Европт бол нэлээ олон байгаа. Тэгээд тоглолтын сони ачнаа суулцах байв. За мэдээж тэгээд тоглолтын сони ачиг зөндөө мэдээж нэгтэй монголчуудаа монголоос ярина тавцаатай гэдэг нь байна. Маш сайхан байлаа. Маш сайхан хүлээж авсан. Тэр нүд ч гэсэн байна. Заавал шивэж тавьчих жоо монголчуудаа. Тэгэхээр байна. Тавцсан байна. Тэгэхээр бэлэн болсон байна. Тийм энэ болж ажиллаас нэг юм чи. Би тхэн шинэ онгорт очиход үзэгчтэй болоо гурван цаг хэлсэн тийм. Тэгээд суулчихсан. Бэл гэдэг чи манай тоглолт шинэ нийцгээс эхэлсэн бас л заахан гэж хөтэй тэгээд үзэгчтэй бас яг нэг үзэгч үзэгчтэй тоглоом хийж байгаа юм чиг хамтдаа гэж өнгөрсөн. Тэгээд тэр бүх үзэгчтэй бас маш их баярлалаа гэж өнөрөөд. За сүүлийн асуултыг одоо асуулт тавихугаар тавьсан үүтэй. Сүүлийн асуулт. Аа, өнөөдөр очиж сайн ирчихээ. За, тэгээд Европ ажиллаж амжирч байгаа бүх болоочдоо баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд өдрийн бүх тоглолт бас амжилттай сайхан боллоо. Сансыг бол маш гоё болсон. Гоё халуун дот нь болсон. Өнөөгчд маань үнэтэй их гоё тийм хамтдаа дуугарч бүжгэлээч. Өнөөгчүүдийн маш их гоё хаан сонирхолтой өнгөрсөн. Тэгээд энэ үдшиг гэсэн юм шиг тоглож оролт маань ч гэсэн маш гоё халуун дот нь болсон гэдэгт таадж байна. За тэгээд ямар ч энэ удаад бол хугацаа их болно. Тэгээд тоглолт маань ч гэсэн богино богино хугацаанд үргэлжлэнэ шүү дээ. Зарим хүмүүс бас үргэлж чадаагүй үлдсэн. Сонсоо бид нар бас болохгүй тийм хэрэгчлээс бас ирж хүмүүсээс бүр хэмжээгээ тоглолт. Одоо коронавирус очоод цаан сараа бас 2 өдөр өссөн нэг тас тоглолт тавина. 300,000 гарч байгаа тэгээд энэ тоглолтоос бүр ихээр өчөж өгөх тал болчиход дахин тоглоно. Тэгээд энэ тоглолт бол бас цаг хугацааны хувьд бас ихт хүмүүстэй мэдээд шттээ. Бишээл аваад төрчихсэн юм. Тэгэхээр үзэж чадаагүй хүмүүстээ бас тэр тоглолт дахин уулзсолно. Тэгээд нийт монголчууд бас бүгд таатай зүгээс шинэ өрнө төлөвтэй цаг үргэлж барьж байгаа болно. Тэгээд та бүхэнд бас сайн сар болох нь сайн сар бүхнийг хамтлагийнхаа зүгээс хүсье. За ингээд 3 удаа дамжилцээ, тоглолт дамжилцээ. За ингээд та бүхэн үргэлжлүүлээ тоглолтын явцыг бас одоо MJ Евро үгүй сайтаар бас хийх үүсэх болно. Ингээд та бүхнийг тоглолтод оч. Сарбасаго! Сарбасаго! За, дэгэр. Эдэг захан бас монголчууд хамт гэдэг нь зөв юм байна. Бас даврын мөр амтгийн зөвхөс маш баяртай байна. Тэгээд цоогч хэлдүүлээ гоё өнөөдөр. Хэлдүүлээ гоё. Яг мууч хамтдаа зугаа зурж таарч байгаа гоё. Тэхүү. Яасаа тэгээд та бүхэн бас сайн. Нилээ хөдөлсөн баг хэлдсэн хүмүүс бол нилээ. Чилсэн баха тэгээд бас үлцэл өчий. Яцхан аа жахаач арай жахаа. Сайн яг хөтөл тоглож байгаа учраас бид ерөнхийдөө өөрсдөө бүтээс бүтгийс нас хойлоо явчих гэж бодож байгаа юм. Эхний дуу маань бас манай багтээ сонгоно гэрэм сонголт олсон. Чамайг хүлээ гэдэг дуугаар тоглолт эхлэе. Та бүхэн дөрөвдөө. Тэгэхээр та бүхэн хүлээж байгаа нэг дуугаар нэг чи байгаад
хүүхдийн хамт байна гэж байна. Тэгээд инээж минэж огцтойг байсан. Тэгээд би ерөөсөө хамгийн түрүүнд хардггүй байсан. Сайн үртэл та нарыг ингээд хамгийн их тоглолттой хийх хэрэгтэй гэсэн. Очгоо чи гараа очгоо гэсэн чи. Би дандаа гадтай шүү. Чи гадтай гэв. Хамгийн түрүүнд гадна яа хэцүү байх юм бэ? Ингээд талуун үс болж байгаа юм хэцүү ингээд гарч. Тэгээд юу яагаад тоглолтын дээр нөгөө одоо дараа ингээд бас тэг гэсэн юм. Төөхөн зэрэгт бэлгэлд гарахаас гэлээд дурчих. Тэгээ олон зэрэгтэй гарахаар баг тэг гарал явчих л да чи би гэхгүй гарал явчих. Цөөхөн зэрэгтэй бол одоо яагаад гэдгийг нэг цөөхөлгийн шигтэй гэдгийг бол яг чи. Яг нэг хандчих хүмүүс нэг харагдаад байгаа шиг тий болоос. Одоо тэгсэн юм буцаад ирсэн чинь гэхдээ ер нь за би нэг 7 сартаа байсан да. Тэр үед явчих юм байна. За одоо тэгээд хамгийн гол юм ярих хаарцсан. Тэгээд хамгийн гол нь ингээд ичж гаддаг байсан. Тэгээд сүүл рүү байга уран бүтээл бас гайгүй ингээд нөгөө 38 та бичигээ томлоо 30 үлийн дунд бүгд хүрээд ирсэн чинь хүмүүс инээж авах шаран алга тасчих богддог болсон. Тэр нь хором удаан л айгүй гэдэг юм. Энэ бүгд тодорхой байна. За за. Йоо. Оо, их шууд танилц эхэлцээ. Нэш тийм яаж дуугүй юу? Эй, хаан баатай найзлж явж байгаа юм шүү дээ. Тэгээд таних хүмүүс айгүй харагддаг юм шүү дээ. За, тэгээд та бүхэндээ зориулаад дараагийн хандлага дуулж ядчих. Энийг солино дуу. Би бүгдээр баг Монгол гэж авах хүн болгох юм дуу бид хүчтэй. Энэ нь болохоор одоо баг нийлэн дууны хэлбэрээр зохиолын дууны хамгийн анхны хөвлөсөж ярьдаг. Багны үсгэлтэй тууг гэдэг дуу байдаг шүү дээ. Энэ дуу болохоор мэдээж ямар шинчилж орчин үеийн трансферт оруулж ядангуяа Монгол ардын намын захиалгаар дуулсан байна. Тэгээд энэ дуу манаас утгахгүй. Монголын хамгийн анхны ардын намын жоргийн цэргийн дуу гэж ярьдаг шүү дээ. Арай улсын залуучууд сонирхолтой хэлбэрээр сонирхолтой байх болов гэж бодож байгаа трансферт оролт дууссан. Тэгээд хэдийн намын захиалгад гэсэн урлаг гэдэг нь ард түмнийх байдаг. Тийм учраас та бүхэн сонсох дуртай. Дуун дээр бүжиглэх дуртай гэж сайхан дуу хавхаа гэж найдаж шээ. Удахгүй хэлбэр гараа та бүхэн хүртэл урноо. Тэгээд магадгүй хүсэлтээ дуу та бүхэн оруулъя. Магадгүй хүсэлтээ дуу.
my life.